Хүмүүст чи өөрөө өөрийгөө ойлгуулж итгэлийг хүлээх хүртэл бас л нэлээд хугацаа авч байгаа биз? Аа, тийм шүү дээ. Тэр чинь ёстой том ажил. Тэгэхээр энэ хачин ажлууд одоо маш их тийм тооны одоо юм реклам агуулж байдаг. Хэцүү шүү дээ. Яг хэцүү, одоо хүний жишээ нь одоо хагалах бяцах юм одоо жишээ нь маш их хэцүү байдаг. Тэгэхээр тэрнийг тийм өвчт тэмдэглээгүй байдаг юм хагалсан тийм очих юм бол одоо ингээд нэг бүх асуудал. Тэгэхээр одоо яах юм бэ? Тэрийг нөгөө хүмүүстээ хэлдэг л дээ, энэ дээр ингээд мэдүүлгээ заавал тавьжээ. Энэ олон хэдэн мянган хайрцаг явж байгаа шүү дээ. Тэр хайрцаг чинь одоо ингээд хааж хөндөөл одоо том шиг хэлнэ. Тэгэнгүүт эхний хүмүүс чинь өөр ерөнхийдөө ачаагаа өөрсдөө салгаж байвал ерөөсөө болоо гэсэн тийм байдлаар ханддаг байхгүй юу. Тэгээд тэр чинь авсан авч байгаа гэдэг бол маш их одоо хүний гар нөгөө бэлгийн ажиллагаа шаарддаг учраас Бараг л боохоор бараг боо машин дээр авчаад тэр газар хадгалж тасалгаад гэхэд нэг хоёр удаагийн одоо энэ зөв буулгатай буцаад авчаад дахиад хоёр гурван удаагийн Монголд очиод бас нас цаашгаа хачин буулгана гэдэг Монголд очиод ачаа хүлээж аваад дэлхийд тараах компани одоо чиний мэдэхийн байгууллага тэнд үйл ажиллагаа явуулж байна. Тийм, одоо компани тэнд компани байхгүй тийм өөрийн ах дүү нар найз нөхдөд хэмжээнд одоо сая энэ корона вирусын үед юу яасан шүү дээ. Дэлхийн нийтээр энэ боосны асуудал, ачаа тээврийн асуудал логистик юм юугаа алдсан шүү дээ. Одоо өөрөөр тийм хэв маяг алдаад ерөнхийдөө аймар тийм ачаалал энэ тийм ачааны одоо бөөн хөдөлгөөн үүсээд ингээд ийм.